Хүслээ шивнээд төрсөн өдрийн лааг хүлээнэ. Ваа, ямар том. Тийм том цэцэг. Цэцэг өөр бас. Ээжээ. Төрсөн өдрийн Мэнд хүргэе. хайртай шүү. Үнсье. Үнсье. 48，投訴電話60761164。Inquiry hotline. 10 на. Энэ хэдий юм бэ? 10-аас илүү байх. Хүслээ шивнээд төрсөн өдрийн лааг хүлээнэ. Болоогүй шүү. Байж байгаа энэ суuna гэнэ. За лаа их урсгах гэж ээжээ. Тийм тэгвэл болохгүй шүү. За хүлээн шүү. За хүлээх үү. Аа. Нэг сэм үгс хүслээ шивнэж байна. За миний халдах чиг яасан. Наа чи юу? За баяр хүргэе. Бүх хүүхдүүд баяр хүргээрэй мэд. Хүүхд нас. Баяр хүргээрэй баяр хүргээрэй. Баяр хүргээрэй айдаа айдаа. За төрсөн өдрийн дуу дуулъя. За дуулаад. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн хай тэгэл л хүргэе дуулах. Аа за дуу. Тэнд хүргэе хайрт эмээдээ. Дуулаарай миний. Өдрийн мэнд хүргэе. За эмээдээ хайртай баяр хүргээрэй. Баярлалаа. Ачуу ачуу нартаа баярлалаа. Хүүдээ охиндоо дүүдээ бүгд байгаа улсууд. Баяр хүргэе. За. За хүүхд өрсүүтэй. Ялангуяа нэг. Аав нэг нэ. За хутгаа аваад авч. Хутгаа аваад аав нь төсөөд өгч. Юу хотын хэлэлцэн, юу хотын нөгөө шөнийн 12 цаг дахиад За байж энэ ээжд гоё мэнд хүргэе. За гурвуулаа зэрэг заяа. Манай ээжийн төрсөн өдөр болж байгаа өнөөдөр. 1 2 3 и төрсөн өдрийн мэнд хүргэе. Хайртай шүү ээжээ. Хайртай шүү, атиши ээжээ. За. Тэгээ таньж байгаа үү те чи. За 10 литр сүү чинь багассан байна уу? Хүүхдүүд уусан уу? Хүүхдүүд уусан, тараг өрөх гээд зарим нь яасан да тэгээд одоо юу гээд энэ жижиг ардуу нуу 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 гэж аягаа барьж байгаа юм чи яах юм? Report the staff's first lady. Энэ одоо ер нь би бол одоо ингэж хөмж байгаа л ээ багш минь ингэж авч хийдэг байлаа. Гоё загсаагүй байна заяа. Сайн байна. Тий. Нөгөө гэрт биш гадаа болохоор яах ийм загсдаг байхгүй. Одоо энэ үгээр нь тараг өрнө. Энэ чи ер нь сүүг бол ингээд өрмийн авцсан сүүгээр бол тараг л өрнө. Өшөө юм хийхгүй. Айраг руугаа хийн. За. А энэ үгээр чи одоо нөө ээзгий мэзгий хийх юм бол чанар муутай хатуу. Хатуу. Хатуу болдیں۔ Хатуу хатуу юм байгаа чинь дандаа болцсон сүүгээр хийж байгаа ш. Нэ шимт шүлбий шүлийг аваа. Тослог байхгүй. Байхгүй. Шууд түүхий сүүгээ хөөрүүлээл шар сайхан бүр нэг айраг бодны шар сүүг цэврээр нь шүүж авсан шар сүү хийж ээдүүлнэ. За. Таргаар ээдүүлсэн юу бол бас эвгүй. Тийм эсгэлэнд амттай бас онцгүй болдог байхгүй. Тараагийн чинь их зөв зөв янз янзаар төрөл төрлөөр нь зохицуулж хийдэг байхгүй. За. Дараа тэгвэл шууд түүхий сүүгээр шууд хийж үзье. Тийм, түүхий сүүгээр шууд хийсэн ээзгүй бяцлаг шиг амттай юм байхгүй. За. Тийм, энэ гадаа загсаасан болохоор жоохон тийм байна. За энэ араа бас гоё юм биш манайхаа. За манайха бүгдээр нэг ахаад нэг ээж нэг мэнд хүргэх юм манайхаа. Манай ээжийн төрсөн өдөр нижгэр болж байгаа байхгүй юу? За. Эмээгийнх нь төрсөн өдрийг цомхон хөөрхөн тэмдэглэлээ. Гээд болов. Өө нэ дүүгээ тэр юу авчирд. Өө бод шүү. Цэцгийг үзүүлдэг гэж нэг охин цэцэг юу авчир. За эмээгийн цэцэг яваад ирээр хүүхдүүд ай бичлэг байна. Хэн цэцэг өгсөн мөн үзээдгийн. За амийн явсан. Амийн явцсан, амийн явцсан миний охин сууж бай. Э бэлута. Энэ бэлүү. Тэгсэн байна. Бялуус өгсөн байна. Нэг охин өрн өгсөн юм байна. Унда нобото. Ваа, энэ охин өрн их өгсөн биш. Аа. Тэгээ тэг шилтэй нэмж. Аа, тэндээс тэг. Ваа, ямар том. Тэгээ том цэцэг. Цэцэг өөр усан тийдсэн. Нааш нараа. Эргүүл зүгээр зүгээр. Эргүүл ингээ тэг. Ваа. Тийм цэцэг тэгээд юм тооцтой болтой. Чарын гол байгаа охин өрнө. Чарын гол охин өрн өгсөн гэнэ. Тэр гэр бүлээс ирсэн ээжтэй. За. За, баярлалаа хүүхдүүдтэй. Ингээд Баярлалаа. Энээс илүү гэж шүү. Жаргал гэж хаавах уу? Тэгэхээр надад хөөрхөн үрсүүдээ тойруулсан ачнууд. Амттай байна айд уу? Аа? Амттай юу? Амттай гэж. За. За, одоо бялуу юу? Төрсөн өдрийн мэнд хүргэе.